За, юун өмнө өнөөдрийн мэндийг хүргэе. Улсын их хурлын дарга, Улсын их хурлын нэр бүхий гишүүд санаачилсан хоёр хуулийн төсөл байгаа маа. Тэгээ танаас өргөн мэдүүлэгтэй холбоотой цагаан хуулийг суугаад байгаа юм. Тэгээ тэр хоёр хуулийн төсөлтэй холбогдуулаад би нэг үндсэн хуулийн 2 3 заалтыг хэлмээр санагдаад байна. Үндсэн хуулийн 21 дугаар зүйл дээр Улсын их хурл нэг танхимтай 126 гишүүнтэй байна гэсэн заалттай. Улсын их хурл үйл ажиллагаагаа чуулганы хэлбэрээр явуулна гэсэн заалттай. Тэгээд Улсын их хурлын нэгдсэн чуулган буюу өнөөдрийн энэ заал ерөнхий сайдад зориулсан тусгай судалтай байх тухай засгийн газарт тусгай эрх олгох тухай ямар ч зохицуулт үндсэн хууль дээр байхгүй. 126 гишүүн зориулсан судлалын хуваар 126 гишүүн хуралдааны хэрэгтэй холбогдуулсан чуулганы зохион байгуулалт, энэ чуулганы зохион байгуулалтыг удирдахад, хуралдааныг зохион байгуулахад одоо чиг үүргийнхээ хувьд бол Улсын их хурлын дарга буюу спикер тусгаасан судалтай байхаас өөрөөр чуулганд хэн нэгэн зориулсан тусгайлсан судал, тэр дундаа Улсын их хурлд ажлаа хариуцсан тайлгнадаг, Улсын их хурлаас томилогддог, Улсын их хурл хариуцлага тооцдог албан тушаалтанд зориулж тусгай санал судал байгуулахыг ерөөсөө зааж өгөөгүй. Тийм учраас үндсэн хуулийн энэ зохицуултыг амьлуулах зорилготой хуулийн төсөл санаачлаад өргөн барих гээд бэлэн болцсон. А нөгөөдөөгөр засгийн газар магадгүй манай ардын намын их хэрэгчид тухайлсан хүн зориулсан гэж хардаад байсан байж магадгүй. Оюун Эрдэнэт ерөөсөө зориулаагүй. Энэ бол засгийн газар, ерөнхий сайд эрх мэдэл хуваарлтаар гүйцэтгэх хэрэгэл Улсын их хурлын түвшинд ямар харьцаатай байх вэ гэдгийг л тодорхойлсон. Өнөөдөр Оюун Эрдэнэ бууцсан, дараагийн ерөнхий сайд тодорхойгүй байгаа юм чинь энэ хэн нэгэн зориулагдаагүй үндсүүлийн зарчим барьж байгаа гэдэг агуулгаар нь өргөн баримаар байна энэ цаг хугацааны үед. А мөн дараагийн хууль нь Таны гормын санал юу юм? А за, би гормын саналаа хэлэх гэж байна. Мөн дараагийн хууль нь болохоор өнөөдөр Улсын их хурлд байгаа намын төлөөллүүд гар үсгэж зурчихсан. Ерөнхий сайдын мэдээллийн цаг гэдгийг ерөнхий сайд өөрийнхөө ярихыг хүссэн зүйлийг ярьдаг биш. Улсын их хурлын асуулгын цаг буюу Улсын их хурлын гишүүд цаг үе нөхцөл байдалтайгаа холбоотой асуудлаар засгийн газар, ерөнхий сайд асуулт тавьдаг цаг болгож өөрчлөх. Ерөнхий сайд, засгийн газрын гишүүд, төрийн албан хаагчид Улсын их хурлд ирээд худлаа ярьдаггүй байхад зориулсан хуулийн төсөл байгаамаа. Энэ хуулийн төслүүдийг хүлээж аваач гэж хүсэж байна. Энэ хуулийн төслүүд дээр 30 гишүүн гар үсэг зурсан байгаа. За, гормын санал гэсэн чинь харин завшч завшуулчих шиг л боллоо да, Тэмүүжин гишүүн. Харин тэг яг л Пүрүдар гишүүнээс сурсан ажил шиг болчлоо. За, яг хуулийн төслүүдийг ер нь хүлээж авна авна, Тэмүүжин гишүүн. Мэдээж одоо хуулийн төсөлтэй холбоотой өргөн барихаар бэлтгэл хангуулсан цаг тов хүлээж байгаа төслүүд бас нэлээдгүй байгаа. Засгийн газраас ч бас тов хүлээж байгаа төслүүд байгаад байгаа. Тэгээд би яг хуу таны ярьсан зарим зарчмын шин чанартай зүйлийг парламентод суудалтай намууд хоорондоо ярилцаад, ойлголцоод, тэгээд улс төрийн өнцгөр биш, зарчмын байр сууриас асуудалд хандхан зөв юм аа л гэсэн байр суурьаар хандсан байгаа. Тэгэхээр та хэд маань бүлгүүд хоорондоо энийг яриад, заавал улс төрийн сэдвийг агуулгаар нь биш, парламентынхаа чанар чансааг сайжруулах, легитимийг дээшлүүлэх, за асуулгын цагийг чанарыг сайжруулах гэдэг энэ агуулга зарчмыг бол бүрэн дэмжиж явах боломжтой л гэдэг байр сууриас хандж байгаа. Тэгэхээр хоёр бүлгийн даргатай бас уулзъя. Тэгээ хэрвээ зөвшөлдсөж ойлголцоод болж байгаа бол хамтдаа өргөн барьцгаагаад асуудлаа шийдээд явах хэрэгтэй байх гэж бодож байна.